сайхан үзэгчтэй цонх нэвтрүүлгийн хамгийн анхны дугаар эхэлж байна. Цонх нэвтрүүлгээр бид та бүхэнтэйгээ цаашдаа нууцлал тайлбарлахгүй бүхний нууцыг тайлж үүдийг нь тайлах болно. Өнөөдрийнхөө дугаараараа йог бяцлаглалын нууцын талаар өгүүлэхээр бэлтгэлээ. Йог бяцлаглалаар удаан жил хичээлэх юм бол зөвхөн нарны энерги хооллол өөр юу ч эзэлгүйгээр амьдарч болно гэж юу. Мөн дээрээс нь агаарт нэрч чадахгүй. Тэгэхээр та бүхэн сонирхолтой санагдаж байгаа хэл энэ бүхний нууцыг мэдхийг хүсвэл манай нэвтрүүлгийг үргэлжлүүлээд үзээрэй. Бяцлал бол клиник хөл. Бэлгүй өвчнөөс амархансаж болно. Зөвхөн нарны энергиэс хооллож болно. Энэ үеийг хамтдаа байли. Энэтхийн нэгэн бяцлагч 9 жил юм идэхгүй амьдарч байна. Түүний хэрээр Растан манаас их өгөөд инженер хүн юм. Амьдралынхаа 56 наснд огт юм идэх хүсэлгүй, юм идэхэд тааламжгүй санагдах болсон байна. Мэдээж хүн хөдөлж ярьж амьдарч байхын тулд энерги зайлшгүй. Харин тэр энергийг хоолноос ус нарнаас авдаг өгүүлжээ. Өдөр болгон ойролцоогоор цаг орчим нарлуунуудад завчилгүй харж бяцлагдаг гин. Гэхдээ нарны хортуй харьцангуй баг байх үе буюу үүрээр дөнгөж нар монтоход тоолдож эхэлдэг байна. Харин шингэн дүүлийнхээ хэрэгцээ кофе цайм дээр орлуулж байсан байна. Түүний чадварыг үнэлэн 1995 онд Америкийн NASA-гийн мэрэгчлэнүүд амьдралаа шинжлэх ухаан зориулах саналыг тавьжээ. Хэрэг саналыг мэдээж хүлээн авсан 365 хоног юу ч хэвлэлгүй өнгөрөх туршилтын хугацааг өөрийн хүсэлтээр бүр 441 хоног болгон өөрчилсөн байна. Туршилт эхлэхэд анх байсан жингээс 40 кг хассан боловч өдөр ирэх бүр улам 50 тэтгэн болж байлаа. Тэр хэлтэндээ хүрсэн. Түүний чадвар дэлхийн эрдэмтдийн гайхширлыг үнэхээр төрүүлж чадсан юм. Бүр энэ үзэгдлийг түүний нэрээр нэрлсэн ажээ. Харин энэ чадвараа нүдэрээ хоол идэж нарны энергийг өөрийн биед хэрэгтэй энерги болгож чадах бяцлаглалын хүчээр тайлбарласан байна. Хүн тархиныхаа өөрийн чадварын ердөө 5%-ийг л ашиглаж байна. Үлдсэн 95%-ийг идэвхжүүлэхийн тулд явны энергиээр хооллох зайлшгүй шаардлагатай гэсэн тайлбарыг өгчээ. Ганц угс бяцлаглалын ухааны докторантур. Энэ ертөнцийн боломжгүй юм бол байхгүй. Тийм учраас хэрвээ үнэхээр тийм байгаа л боломжтой бол байгаа шүү дээ, тийм ээ. Зөвхөн биеийг хөөвнөхөд бол тухайд бол тэр талаас сонсоогүй юм байна. Энэ гэтэл би маш их өчтөй янз бүрийн гаж сонин уран зүйлүүдийг бас их сонирхож судалж уншдаг. Тийм хүмүүстэй уулзахыг хичээж явдаг. Гэхдээ би яг энэ өөрөө хэлсэн юмны талаар сонсоочгүй юм байна. Энэ гэхдээ ахтач гэсэн яг бодомжтой би бол энэ талаар бол мэдэхгүй байна. Ер нь хүн янз бүрийн гайхамшиг чадварыг мэдрүүлж амьдарч болохгүй бол боломжтой. Харин зүгээр бод бихтэй хүн огт хоол идэхгүй байна гэдгийг бол би одоо яг шинжилгээ талаас нь тайлбарч мэдэхгүй байна. Санскрит хэлнээс орчуулах юм бол йог гэдэг нь нэгдэл гэсэн утгыг илтгэн. Йог биеэс сэтгэл салж бурхантай ойртох боломжийг олгодог. Хатта йог гэдэг нь ихний шат. Бие бодоод амьсгалаа үзэгдэж суух. Ингэхийн тулд тусгай дасгалуудыг хийх ёстой. Ражи йог бол дээд шат. Дотоод гадаад хүнсраа бүрэн өдөртөж чадна. Өөрийгөө зөнгөөр намрах, сэтгэлээ тайвшруулах, сэтгэлийг хөдөлгөөнийг зогсоох гэж ойлгож байна. Ганц угс бяцлаглалын ухааны докторантур. Ингээд тусаас яг хөдөлгөөлөд ахмад ядарчдаг. Тэрнтэй адилхан сэтгэл зүйн тусаас яг үйлдэлгээд ахараа ядарчдаг. Харин энэ ядаргаа нь тэр дараа мэдрэгддэггүй гэж ойлгож байна. Гэхдээ уул мэдрэгддэггүй шиг мэдрэгддэг болж бид нэр анзаардаггүй байна. Энэний илэрлэл нь яаж мэдрэгдэх юм гэхээр ууртай болох, нойр үргээ байх, тийм итгэхгүй, ууртай итгэхгүй байх, ханижилтэй халамжгүй болох, хардах, гэх мэтчлэн сөрөг одоо мэдрэгдэж эхэлдэг. Энэ маань юуны илэрлэг гэхээр сэтгэл ядарсан байгаа илэрлэл. Тийм учраас бид нар сэтгэлийн ядарлаас гарах олон аргууд байдгийн хамгийн одоо дөт ямар нэгэн зардал хохирол багтаагаар өгтөж болох арга бяцлаглалын арга гэж ойлгож байна л да. Йог нь дотоод бяцлагчдын шашин. Гэхдээ энэ өөр нэг ангил бий. Ютха йог. Домгт ютха йогийн маструуд вальтаны нууц агтай байсан бөгөөд дайсны биед нь өрөхгүйгээр оюун санаагаар нөлөөж буулгаж авдаг байсан.
Энэ байлдааны урлагийг сурах болон амьдралд хэрэгжүүлэхийг нууц дэвтэрхийг хүсэгчд их байсан хэдий ч хэн ч өдний хүртэл нууц чадварыг эзэмшиж чадсангүй. Мөн эртний байлдааны урлагийн нэг болох динамик йог. Энэ зодооны урлагт хүний биеийн эмзэг хэсгүүдийг судлахын дээр өөрийн биеийн гэмтэн тохиолдолд нөхөр сэргээлтийг хэрхэн хийхийг нарийн судалж авдаг байна. Үүний үр дүнд ямар зүйлээр зохиж байсан өвдөлт мэдрэхээ болно. Хүний биеийн ганц цэгийг олон дарахад цусны эргэлт нь хаагдаж хүр төвж уснаа. Мөн эсэргээрээ ганц цэг дарахад хаагдсан судсыг нээх чадварыг эзэмшдэг гэжээ. Ер нь хүн болгонд талт чанар байдаг. Одоо зүнж, совинж, мэргэн, түргэн энэ бүх мэдрэмж бол хүн болгонд байдаг боловч энийг хэн яаж ашиглаж ийн гэдгээсээ л хамаарч идэг. Дотоод ухамсар гэж нэрлээд байгаа энэ зүйл бол үнэхээр бидний зайлшгүй анхаарах ёстой. Тэрнээс гадна энэ байдаг гэдгийг мэдэх ёстой нэг юм ухтхан байгаа юм л да. Миний багш бол миний юу гэж тайлбарладаг гэхээр жижиг сэтгэл агуу сэтгэл гэж нэрлэдэг байна. Хүн өчүүхэн сэтгэл нь удирдах гэхээр өчүүхэн сэтгэлдээ автаад эхлэхээр зовдөг. Харин агуу сэтгэл өгөөмөр сэтгэл гэдэг тэр далд ухамсар гэдэг тэр зүйл нь хүний хэрэг удирдах юм хүн дандаа ялдаг. Гэхдээ энэ дээд ухамсар далд ухамсарт удирдуулахын тулд маш их хэцүү байдаг юм байна л да. Тийм учраас хүн болгон энийг бол даван гарах тийм итгэл үнэмшил байдаггүй. Ганц уг бяцлаглалын ухааны докторантур. Эндээс бид юу гэж ойлгож болох вэ? Биднэрт далд ухамсар гэж байдаг. Ил ухамсар гэж байдаг. Хүчрэх ухамсар аль нь бидний юм харин хин аль нь яаж удирдуулах вэ гэдгээс амьдралын маань чанар шалтгаалдаг гэж ойлгож байна. Бурханд хүрэх зам гэдэг тэгээд байна л да. Тэгэхээр энэний учрыг тайлбарлаж өгөхгүй. Бурхан гэдгийг хэн юу гэж ойлгож байгаа гэдгээс болох юм л да. Зарим хүмүүс бурхан гэдгийг одоо их дээр ингэр сууж яадаг нэг тийм хүчтэй одоо бидний шишин гандан хийдээр яваад хахад дайралтууд гэдэг тийм төрстэй юмуд байдаг гэж ойлгодог хэсэг бүлэг байдаг. Гэтэл бурхан гэдэг бол ерөөсөө миний ээж аав юм гэж ойлгодог хэсэг байдаг. Бурхан гэдэг бол байгаль дэлхий гэж ойлгодог хангаа дэлхийдээ залбирдаг байдаг. Хөх тэнгэртэй залбирдаг хүмүүс ч байдаг. Бурхан гэдэг бол би гэж үздэг хүмүүс ч байдаг. Тэгэхээр хин юу гэж бурхныг ойлгож байна гэдгээс шалтгаалж хүний амьдралд хандах хандлага юмд итгэх итгэл нь бол өөр байдаг. Ер нь бол хүн болгон тийм гайхамшигт өгөөмөр чадвар гэдэг. Бурхан гэдгийг бид нар юу гэж ойлгодог гэхээр ерөөсөө их хүчрэхийг чадахгүй юм чаддаг юм хүчин зүйлэл гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүчин зүйлэл хүн болгонд өөрт нь байдаг. Энийг нээж олохын тулд тэр нээж олцоод бурханлагт шүтэгдээд байгаа тэр хүмүүсээс суралцах хэрэгтэй байх гэж би ойлгох юм л да. Би бол өөрөө багшигээ бас бурхантай зөвлөж үздэг. Тийм ч учраас багшийн тэр бурханлаг байгаа чанараас нь сурахын тулд энэ бяцлаглалын арга техникүүдийн судлахаас гадна зөвхөн багшаараа цэцгаарлагдахгүй. Ер нь бус хүмүүсийн бурхан гэж шүтээд байгаа тэр гэрэнтнүүдийн ухаанснууд юуг сургасан байна? Юуг одоо анхаарч хэрэгтэй гэж дахиад байна. Тэрийг бас ойлгож ухаарч байгаа гэж хэлдэг л дээ. Тэгэхээр бурхан гэдэг бол ерөөсөө л агуу хүчрэх. Агуу хүчрэх зүйлээсээ бид нар суралцах хэрэгтэй. Тэр гэтэл байгалыг шүтэж биширдэг хүмүүс тэр байгалийн хуулийг судалсан байх болно шүү дээ. Бид тэгж л ойлгодог.